Хүний биеийн толгоур эрхтний нэг бол мэдээч нуруу. Нуруу өвцнөр хүн хөдөлгөөнийг хязгаарлаж эхэлдэг шүү дээ. Тэгэхээр нуруу өвцнөр хүний биед байдаг цуллаг эрхтнүүдэд хэрхэн нөлөөлдөг талаар уламжлалт бариа цэслийн төвөөс хийсэн сурвалжлагыг одоо та бүхэнд өргөх гэж байна. За бид нар одоо болохоор арц хөрөнгөний бариа цэсл мэн одоо дотоод эрхтэнд одоо баруун юм уу зүүн талын одоо арцнаас сүүч мань гажихаараа одоо дотор эрхтэнд одоо ямар одоо эрхтэнцсэн одоо өөрчлөлт өгдөг вэ гэдэг талаар одоо яригч бодож байгаа юм аа. Тэгээд энэ дотор эрхтний тэр одоо ярихын одоо өвчлөл өгж байгаа байдлыг ярихын тулд энэ мэдрэлчлтийн одоо онлын хөвд одоо бид нар ярив. Тэгэхээр энэ парасимпатик мэдрэл гэж одоо вегетативийн мэдрэл гэж байгаа. Одоо дотор эрхтэн болон суудс одоо гүдэр булчинтай одоо хэсгүүдийн мэдрэлжүүлж идэг тийм автомат зохицуулахтай ийм мэдрэл байгаа. Эний одоо тэр антомийнхэн бүтц нь болохоор одоо симпатик мэдрэл нь одоо багын нурууны одоо C8-аас одоо L4-ийн хооронд багын нурууны хажуутлын одоо энэ цэнхрээ тэмдэглэсэн байгаа байл нь багын нурууны хажуутлын эврээс одоо бөөгөнд байрлж байгаа гэсэн үг л дээ. Тэгээд энэ эврээс гарахтаа энэ одоо тэр нугасны язгуурын одоо урдлын одоо эврээр дамжаад одоо тэр биеийн мэдрэлтэй цуг гараад багын нурууны хоёр талаар юм баг нь үсгдэг юм байна. Одоо симпатик юм баг нь үсгдэг. Одоо баруун зүүн талдаа. Одоо энэ 20-25 орчим тийм занглаатай тийм баг нь үсгдэг юм байна. Симпатик мэдрэлийн одоо антомийнх нь ховд. Парасимпатик мэдрэл нь болохоор одоо бид нар одоо ялангуяа дотор эрхтэн дээр ярьж байгаа учраас ялангуяа гол хөдөлгөгч нь одоо тэнэгч мэдрэл буюу автор хос мэдрэл байдаг. Тэр нь болохоор урт төвтөр тархинаас гардаг. Тэгээд дээд одоо хэсэг доотс нь болохоор тэр ууцсны тэр сакрал цэсгийн тэр S2-оос S4-ийн завсарс гараад тэр арцгэнд байгаа одоо арцгны эргэтэн одоо хүндэд байгаа эргэтэнгүүдийг мэдрэлжүүлэх юм шүү дээ. Тэр энэ вегетатив ургал мэдрэл гэдэг вегетатив мэдрэл тэр энэ одоо гол хөдөлгөгч нь болохоор захын хэсэгтээ болохоор парасимпатик болон симпатик мэдрэл дээр тэрний бүтцийн талаар ярьсан. Тэгэхээр энэ одоо вегетатив мэдрэл маань тухайн одоо эргэтэнд одоо хоёр үндсэн үүрийг одоо гүйцэтгэж байгаа. Нэгдүгээрт нь хөлөө одоо тухайн эхтний одоо ДДС-ийн одоо бүтцийг нь тодорхой хэмжээнд одоо хадгалж их тогтон барьж их. Хоёрдугаарт нь болохоор одоо үүлийн одоо тодорхой зорилго хийсэн одоо үүлийн эрчимжлтийг нь хангаж идэг ийм үүрэгтэй байгаа. Тэгэхээр энэ вегетатив мэдрэл маань одоо хямрах дистони одоо өгөх тийм олон шалтгаан байна л да. Тэр нь болохоор дотор эхтний талаас ч юм уу, дотоош үрдэн талаас ч юм уу одоо би тухайн хүний бие галбир төрхийн онцлогтой холбоотой гэсэн шалтгаануудаас одоо вегетатив дистони үүсдэг. Гэхдээ эндээс дийлэнх шалтгаан нь болохоор тухайн хүний бие галбирын онцлогоос одоо онцлогийн суурин дээр тухайн хүний одоо тийм одоо сэтгэл зүйн төгшүүрийн байдлын улмаас тийм өөрчлөлт нь одоо эргэтэнч одоо гардаг байх юм л тэ. Одоо тухайлх хүмүүс амьсгал юм уу, зүрх судас юм уу, ходоод гэдэсний үйл ажиллагааны одоо хямралыг өгөө цаашаага энэ нь болоо даймжраад ирэхээр одоо эргэтэн дээр одоо эргэчнэтсэн байдлаар одоо өвчин одоо үүсэх одоо суурин бүлддэг юм байна. Тэгэхээр одоо молешн дээр харахад бол багын нурууны хоёр талаар симпатик мэдрэлийн баг нь мань хад тэгш хэмтэй явж их хэвэл тоо. Тэгэл тэгш хэмтэй явж байгаа үндсэн нөхцөл нь арцгны бас хазаалт байхгүй гэж багын нуруу энэ дээр ихцэн ирэх нөхцөл нь бүрдэд. Тэгэхээр симпатик мэдрэлийн баг нь болохоор энэ нугасны хажуудлаас эврээс гарсан бөөрхий эднэр юм байна. Заглаад. Тэгэл одоо жишээ нь баруун талын сүүж гажихаар одоо сүүж нь гажихаар энэ нуруундаа өөрчлөлт өгөхөөр мэдээж бүслэгийн хэсгийн голмод нь зүүн тишгээ хазаагаад сэрвээ хэсгээрээ баруун тишээ хазаах одоо нөхцөлийн бүрдэд хазаачих нь шүү дээ. Тэгэхээр симпатик мэдрэлийн одоо багны хөвд бас хазаалт нөтгэх шимтэй байдал бас алдчихсан гэсэн. Тэр одоо бидний хийсэн одоо ерөнхийдөө ажиглалтаас харахад энэ баруун талын сүүж гажихаараа тухайн одоо ямар эрхтэн дээр одоо өөрчлөлтүүд юм хэрэг одоо ялангуяа ходоод гидсний үйл ажиллагааны одоо холбоотойгоор одоо цөсний одоо өвтгөрөл ч юм уу нугал одоо дискнеттэй байх цөс өвтгөн нугалралтай байх тэгээ ходоодны хааны улайлт одоо ямар нэгэн шалтгаангүйгээр хоол идсээ дараа аюутахад тэр цартайгаа занхаагаад хоол нь шингэхгүй одоо байх тийм мөрхөө шинж тэмдэгүүд өгдөг. Тэгэхэд эмэгтэйчүүдийн одоо охтуудын хөдөлгөөр одоо биений менструац ирэхээр бас одоо ууцт нуруу хүнд хүндүр орох ч юм уу
толгоо өвдөх, хөвлөгөр баслах гэсэн тиймэрхүү зөвөрд гардаг нь баруун талын сүгэж гажинтай бас холбоотой байгаа юм. Хэрвээ зүүн талын одоо эсрэгээр зүүн талын сүгэж нь одоо энэ зүүн талын сүгэж дуустай нэг салгах зүйрээ гажихаар одоо ихэнх одоо тохиолдж байгаа тийм зөвөрүүд нь бас нөгөө ямар нэгэн одоо эргэтний одоо шинжилгээ хөхөд өөрчлөлт гарахгүй мөртлөө одоо вегетатив урал мэдрэлийн хямралтай ийм холбоотой байж байгаа. Тэгэхээр одоо зүүн талын сүгэж гачих тухайн хүний ялангуяа одоо нойрондоо сэрвэлзээд байдаг ч юм уу, амрахын одоо дуу ч юм уу айччод байдаг ч юм уу, хөдөө сэрвэр хөч хөөрөд байдаг, даралт хэлбэлзээд байдаг. Дээр нь бас өртгөн хураагдах. Тэрнээс бол болоод биеийн чин нэмэгдэх ч юм уу, тиймэрхүү өөрчлөлтүүдийг одоо зүүн талын сүгэж гачихаар бол гажсантай холбоотойгоор одоо ихтэй хямралтыг бас өгч идэх байна. Тэгэхээр одоо бид нар одоо энэ хүнийг оншлох нь бол аль талын гажилт байна вэ гэдгийг эхлээд одоо маш төвлөрсөн байдлаар хөлтийн уртын зөрөгөөр хэмжиж болох юм шүү дээ. Тэгэхээр энэ хүнийх баруун талын хөл нь одоо сантиметр орчим богино цэслэлттэй. Тэрийг дээдлэлт нь бас тачаан толгойн арын ирэмгийн төв шин бас үзэх хэрэгтэй юм байна. Тэгэхэд бас баруун талынх нь зүүн талаас одоо үйл ажиллагаа бас доод талын зөрүүтэй ижлэгэн дэшээ гайцсан байна шүү дээ. Тэгэхээр 794-д болчих. Тэгээ энэ одоо гацсан байгаа баруун талын сүүж гацсан байгаа өөрчлөлт байна. Баган нуруунд дээр яаж харагдах вэ гэдэг ерөнхийдөө араас нь баган нур араас нь ингээд одоо хоёр булчингийн одоо хоёр талын нурууны булчингийн хоёул гарсан хэсгэр нурууны араас эртнийн дагуу одоо үүсгэж болохоор энэ хүнийх баруун талын сүүж дэшээ гацсан уу гацсан учраас ерөнхийдөө хоёул мөн зүүн тишгээ одоо энэ харж зүүн тишгээ маягийн одоо бүслэгийн ууцны хэсгэрээ зүүн тишгээ хазаагаад дэшээ гарч ирэх хүний нуруу маань залт маань баруун тишгээ болоод тэгээд дээш гараад сэрвэ хэсгэрээ зүүн тишээ болсон юм хөө өөрчлөлтийг хүссэн байгаа хөөхгүй. Тэгэхээр энэ одоо бие галбирийн хувь баруун талтай ажилттай. Тэгээд баган нуруунд ийм хазаалт өөрчлөлт өгчхөөр нөгөө нэг ялангуяа түрүүний бидний хэлсэн тэр хоол босруулах эрхтний талаас одоо ходоодны хана уулалт ч юм уу ус өтгөн ч юм уу хоолны шингэлт таруу. Тиймгүй шинж одоо үндсэн суур нь бүлдчихэд байгаа хөөхгүй. Дээлхэн одоо тухайн хүний тэр ажил хөдлөлт амьдралынх нь одоо байдлаас болоод энэ сэтгэл төвхөшлийн байдлаас ялангуяа тухайн хүний одоо нийт хүн амын 40 орчим хувь нь одоо тэр үе үе сэтгэл төвхөшлийн байдалд орж идэг. 5% нь одоо байнгын зэнт сэтгэл төвхөшлийн байдал байдаг гэж байгаа хөөхгүй. Тэгэхээр энэ байдал маань нөгөө нэг тэр бидний одоо ухамсартай биш өсөж чадахгүй мэдрэлийг одоо зочирд ургуулдаг. Ялангуяа парасимпатик ч юм уу симпатик захийн мэдрэлүүдийг зочирд ургуулснараа тухайн эрэгтэндээ одоо үйл ажиллагааных нь алдагдталт өгөөд тэгээд нөгөө эргэтэн дээр одоо өвчлөл нь одоо эргэтэнсэн байдлаар гарч идэх юм байна. Энийг бид нэр яаж асаад байгаа гэхээр одоо тухайн сегментийн төвчөнд ялангуяа хоол босруулах эргэтний одоо үйл ажиллагааны алдагдал хямрал байна шүү дээ. Тэр ялангуяа хоёр талны хооронд одоо хүмүүс хай хэл зөвөрлөд одоо хоёр талны хооронд юм авчилчихсан юм шиг хүндүр болчоод гардггүй гэдэг. Тэгэхээр бид нэр энэ хоёр талны хооронд арын сертингүүдээр ингээд одоо үзлэг хийх нь бол дарж үзэх юм байна. Тэгэхээр дарахт тухайн хүн одоо яг даралтын хүч байна уу өвдөл байна уу гэдэг тухайн хүнээс асууж хэлнэ. Тэгэхээр энэ яг нь хоёр талын хооронд төр өвчтэй байгаа гэсэн дарахаар өвчтэй хүндүртэй. Нэг хүн одоо өвдөж ийн гэсэн зөвөр хэлэх юм шүү дээ. Тэгэхээр энэ юу харуулдаг вэ гэхээр нөгөө нэг одоо энэ хоёр талын хооронд боо одоо тэ хоёроос 10 дугаар ноглын төвшөнд гарч байгаа дээр симпатик энэ багнуудаас гарч байгаа тэр мэдрэл мэн тухайн одоо тэр хотоод гэс хоол босруулах нойр үлчилчихээ зүсийг одоо мэдрэлүүдэд зоон нөө байгаа хгүй. Энийг бид нэг өвчин үсээ болоодчиход байгаа тэр байга байдлын бид нэхлээд болчингуудын ингээ зөөлн дарж нухаад тэр хэсгийн болчингуудын суллан гэсэн. Сулсны дараа бид нэр одоо рефлексийн замаар тэр гажтсан ба одоо тэр юм ургал мэдрэлт рефлексийн замаар одоо сегментийн төвч рефлексийн замаар одоо эрг хариу уруулаар тэр одоо дэдсэн хямраад байгаа үйл ажиллагаа засах тим техник одоо хийж байгаа хэрэг. Рефлексийн замаар сегментийн төвчөнд одоо засахын тулд мэдээж нөгөөнийхөө нөгөө чилийг нь гарах одоо болох гарах гэсэн техник л хийгээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүн дээр одоо яаж хийж байгаа гэхээр мэс боллоо.
иймэрхүү техникээр болоог нь гаргачаа.